1906 оны 1-р сарын 26-нд Лю Хуанронг хар тамхи зөөрсөн хэрэгээр Токиогийн Нарита онгоцны буудал дээр баривчлагджээ. 2 сарын дараа түүнийг төрлөх Тайваний цагдаагийн газар руу шилжүүлсэн байна. Лю Хуанронг энэ бүхэнд эртнээс бэлтгэгдсэн байсан ба эх орондоо нь ямар ял шийтгэл хүлээж байгааг мэдж байсан ч тэр прокурор болон цагдаа нарт ямар нэгэн мэдүүлэг өгөхгүй гэж цаг хоцсоор байлаа. Өнөөдөр бид Тайваний холсон холбоо нэртэй бүлэглэлийн номер 1 алуурчин гэгддэг Лю Хуанронгийн тухай ярих болно. Тухайн үед Тайваний хүчирхэг дөрвөн том гинтэргийн бүлэглэл байсан бөгөөд тэдний нэг болох холсон холбоо бүлэглэл 1950 онд үүсч одоо ч оршин тогтносон хэвээр байгаа бөгөөд тэднийг 20,000 орчим гишүүнтэй гэж үздэг. Хятадын их газраас Тайванд ирсэн гишүүд толгойлдог тул цэргийн тагнуул аюулгүй байдлын агентлагуудтай нэгт холбоотой байна. Тэдний эрхэлдэг ажлаас дурдвал хар тамхины худалдаа болон зохион байгуулалттай алдах, үүмэн дэгдэх болоод хамгаалалтын үйлчилгээч үзүүлдэг, цаашлаад үр барагдуулах зээлдэгчийн хянах, мөрийтэй тоглоомын газар, гэрийн эзэгтэй нарын клуб, ресторан болоод төрөл бүрийн жижиг бизнесүүдийг хийн, мөн суллаж тохиролцож чадахгүй байгаа газрын эзэд болоод жижиг дүнд бизнесүүдийг хүч түрэмгийлж хууль ёсны гарын үсэгтэйгээр land grabbing буюу газар булаах дэрмийн ажлыг хийдэг байсан. Энэхүү газар чөлөөлөх ажлыг том компаниудад өндөр үнээр хийж өгдөг байна. Тайваний засгийн газар олон 10 жил эдгээр бүлэглэлүүдтэй тэмцээр байгаа бөгөөд орчин үед илүү далд илүү хууль ёсны халхавчинд оржээ. Ингээд хэрэгтэй бусан орыг 1980 оны сүүлээр Тайваний гинт хэргийн нөлөө бүх эрхмүүд сэтгцийн өвчтөд мэдрэл муутай Лю гэдэг нэрийг сонссон тул дагжин чичирдэг тийм л үе байв. Энэ зартай дээрэмчиг харин залуудаа цэрэгт явж эх орныхоо төлөө зүтгэх хүсэл дүүрэн нэгэн байлаа. Лю Хуанронг 1957 оны 8-р сарын 18-нд Тайваний Тайчун хотын жижиг осхонд төржээ. Түүний аав их газартаа армийн хурандаа байсан ч Тайванд гэр бүлээрээ дөрвж ирснийхээ дараа туйлын ядуу амьдарч байв. Люг баг багт нь эцэг нь зах дээр жимс заран амьдралаа залгуулдаг гэж. Лю өөр мужаас гаралтай тул хулигаануудад байнгалт ирэлхүүлдэг жаал байлаа. Тэр шартай хүүхэд байсан бөгөөд догшин хэм маягаараа багаасаа алдартай болж эхэлсэн. Тэр ахлах сургуульд байхдаа бяцхан чавганы цэцэг нэртэй бүлэгт элсснээр түүний гинт хэргийн гар эхэлсэн ба түүний анхны ажил казиногийн хамгаалалтын хураамж цуглуулах байв. Нэг удаа тосгоны тамдаг жаал нь бүлэг танхаа этгээдүүдэд дээрлэхүүлснэг мэдээд Лю тэдэн дээр очин 3 залуу хүндгэртэйж 10 сарын хорих ял авчээ. Шоронд байхдаа аавынх нь харуус гинт буурал уусныг хараад тэр буруу замлаар явж буйгаа ухаарав. Шоронгоос гарсны дараа шаргуу хичээлдээ шамдахар шийдсэн. Тэр сургуулиа төгсөөд цэргийн дээд сургуульд ирсэх хүсэлтэй байсан ч гинт хэрэгт холбогдож байсан тул түүнийг аримд авсангүй. Зөв зам руугаа буцахыг хүссэн Лю хэсэг хугацаанд сэтгэлээр өнө. Гин буруутай этгээдийг нийгэм өршөөхгүй гэсэн үзэл Тайванд ноёлж байсан. Иймд Люд хар бараан зам руугаа буцахаас өөр сонголт үлдээгүй. Тэр цөхрөнгөө барсандаа дахин бүлэглэлтэд очихор шийдсэн байна. Аав нь өчнөөр нас барсны дараа тэр гэр бүлийн хяналтаас гарч үйлдэлүүд нь угаагүй болж амьдралын зам нь улам гажуутсан. 1979-1981 онд Лю бусад бүлэглэлийнхэнтэй олон удаа тэмцэлдэж, тойрогтой алдаршиж эхэлсэн. Тэр үед Тайчун хотод хүчээ зузаатгаж байсан холсон холбооны бүлэглэлийнхэн нэрээ гаргаж эхэлж байсан Люг өөрийн бүлэгт орохыг үржээ. Холсон холбооны бүлэгт элсний дараа Лю Хуанронгийн анхны даалгавар бол даахуу бүлэглэлийн босс Яо Гэгчийг алах явдал байв. Ингээд даалгавраа амжилттай болгосныхаа дараа тэр уламж алдартай болсон. Дараагийн жилд Лю Тайваний бүлэглэлүүдийн хэд хэдэн боссуудыг алж нийтэд хамарсан аллага үлдсэн байдаг. Тэд олноороо бусад бүлгийн үүрлүүд арих бөгөөд бидний мэдэх Солонгос дээрмийн бүлэглэл нэгэн лүгэ дайрдаг шиг яг л тэр үзэгдэл. Энэ дайралтуудаа амжилттай хийн бусад бүлгийн толгойлогчдыг буулган авах ба боссыг зөвхөн Лю хөнөдөг байв. Холсон холбооны хүчирхэг жих бодлогын хүрээнд Лю 5 жижиг бүлгийг 1 жилийн дотор буулган авсан. Нэр хүнд нь хар цагаанаар аль алинд нь ч тархав. Мэдээж цагдаа нар түүнийг 90 сурвалжлах топ 10 хүмүүсийн нэгд бичсэн ба тэр Тайваныг орхин Филиппин лүү нууцаар гарчээ. Харин Тайваны иргэд дунд түүний талаар сайшаас нь домог мэд яриануд үлдсэн ба энэ ч оргүй зүйл биш байлаа. Тэр холсон холбооны тушаалгүйгээр өөрөө дур мэдэн Гуо Зяньнян гих толгологчтой газрын дээрмийн бүлгийг үнсээр нь устгажээ.
Энэ Гуагийн бүлэг тухай үед дахин төлөвлөлтөнд орсон газруудын эцдээс газрыг нь хүчээр булааж авдаг байсан ба нөлөө бүхий компаниудын хар ажлыг өндөр үнээр хийдэг байж. Нутгийн иргэдийг гэрээн дээр хүчээр гарын үсэг зурулахтаа элдв хүчээр хилэл дарамт айлган сүрдүүлэлт хийдэг байсан. Энэхүү Гуагийн бүлгийг Лю ажиллагааныхаа явцад устгасан нь тухай үед Лю Ардын Баатар болох нь тэр. Гэхдээ 5 толгойлогчийг устгах өмнө явцад асар олон хүн өссөн тул Лю голж устгах ажиллагаанд Тайваны цагдаагийн газраас тусгай алба байгуулжээ. Гинт хэрэгтнүүд ч зүгээр суугаагүй. Нипу гих бүлэглэл толгойлогчийн өшөөг ахуулахар Филиппин лүү Ахтүү Чин гих алуурчдыг илгээсэн. Лютэй хамт холсон холбоо бүлэглэлийн 5 хүн Филиппинд байх Чен гих бас нэгэн гишүүнийд ирж хорогдсон байна. Уг Чен энд ихнэр хоёр охины хамт амьдардаг. Ахтүү алуурчид дотроос нь задарсан мэдээллийн дагуу тэдний байршил дэрж тандалт хийж эхэлсэн бөгөөд үүр шөнөөр тэдэн лүү халдлага хийсэн. Цус даллага болоод тэмцэл явагдав. Энэ орой 7 хүн үгсэн ба үүний дотор гэрийн эзэн Чен болон түүний ихнэр бас 2 алуурчинч тэмцлийн дунд амиа алдсан байдаг. Лиугийн 5 хамсаатнаас 3 шархад алгүй үгсэн ба айлын 2 охин гэмтэл авсан ч амьд үлдсэн. Ченийн гэр бүлийн аллаг нэртэй уг явдал Филиппин болон Тайван гээд 2 улсад асар том шүүгээн тарьсан байдаг. Мэдээж Лиу амьд гарсан бөгөөд тэндээс хятадын их газар руу оргон зайлжээ. Хулсан холбоо бүлгийн сүлжээгээр дамжуулан тэр хар тавхины худалдаачдын дунд нүгцсэн. 1986 онд Японд руу гарч байхдаа дугаарыг ихэнд ярьсанчлан Наритагийн онгоцны буудал дээр баригдсан. Ингээд Тайван руу шилжүүлэгдэж Лю Хонронгийн олон удаагийн аллахын хэргийг өөрөөр шүүхүүд тус тусад нь шүүж эхлэв. Тайваны дээчүүх 7 жил үргэлжилсэн хуулийн маргааны эцэст түүнд цаазын ял өгсөн юм. 1993 онд цаазаар авах ялыг баталсны дараа олон нийтийн төлөөлөгчд болон хуульчид Лю Хонронг үнэн ч чин сэтгэлээсээ гэмссэн гэж үзэж байсан. Бас түүний алсан хүмүүсийн ихэнх нь гим зэмгүй гэрэгд биш, харин гимт хэргийн ертөнцийн гишүүд байсан гэж тэд үзэж байв. Үүнд газрын дээрэмчдийг устгасан явдал нь ард олны талархлыг хүлээж байсан. Түүнийг багасаа гинт хэрэгтэн болохыг хүсэхгүй байсан талаарх мэдээллүүд гарч, зарим талаараа шудар ёсыг тогтоосон гэж ч үзэх нэгэн байв. Юу ч гэсэн хэрвээ тэр өвхлээс зүгтэж чадвал тэр шинэ худас эргүүлж шинээр эхлэх болно гэдгээ илэрхийлв. Тийхүү иргэд болоод хуульчид түүний цаазын ялыг цоцолохыг дэмжиж байв. Тухайлбал хуульч Гоминданы шинэ намын Сицида, ардчилсан дэвшлийн намын Ли Чин Юн зэрэг алдартай хуульчид Лиугийн өмгөөлөгчөөр 6 удаа сайн дураараа ажилласан байдаг. Тэд өршөөл үзүүлэхийг уриалж хойч үеийнхэн сургамж болохын тулд ерөнхийлөгч Ли Тэн Хуйгаас өршөөл үзүүлэхийг хүссэн байна. Гэвч тэр үед хууль зүйн яам Лиуг 5 хүний амийг жигшүүрт байдлаар хөнөөсөн гэж үзсэн ба хууль зүйн сайд Ма 1993 оны 3 сарын 22-нд Лиугийн цааслах тушаалыг баталсан. Маргааш өглөөний түүнийг Тайбагийн цагдан орох төвд буудан цаасалжээ. Яг энэ хэрэгт дордож байсан газрын дээрэн болоод том компаниуд хэрхэн хууль бус аргаар альфа газар болоод бизнесийг хууль ёсны мэтээр өөрийн болгож үйл явцыг өгүүлдэг гарц хэмээх олон ангид кино шинээр гарч буй юм байна. 1-р анги нь шууд үзэхээр YouTube-д орсон байналаа. Энэ кино өөрсдийнхөө граждаа элдв амтан уралдуулж мөрөөдөө тоглоом тоглуулдаг ахтүүсийн талаар гарч эхэлдэг. Тэдэн дээр томоохон группийн хүмүүс ирж газраа зарах санал тавьдаг байна. Тэд эхэндээ зөвшөөрөөгүй ч байдал хүндэрч эхэлдэг ба нөгөө талаас хүчээр гарын үсэг зурулж дайрах үеэр группийн залуус зодуулсан баг дүүн гэмтлээ даалгүй амиа алддаг. Тэд дүүгийнхээ өшөөг авахар уг группийн захирлын хүү Содоирийн нууц бичлэгүүдэд хадгалдаг хаардаг хулгайлахаар төлөвлөж эхлэв. Үүгээр ч зогсохгүй ахтус болон цагдаагийн хилцэн мөрдөгчд группийн өмнө хүчин мөксдөж хамтдаа тэдний өдөөс тэмцэхээр шийддэг. Энэ киноны сонирхолтой тал гэвэл учир явдлыг 3 өөр талаас харуулсан явдал. 1-д ахтусийн талаас, 2-д хөрөнгө чинээтэй группийн талаас, 3-т гинт хэргийн эсрэг тэмцэх цагдаагийн байгууллагын талаас гээд сонирхолтой үндсгүүдийг гаргаж. Ердөө 11 ангитай учраас нуршиж сунжирсан удаан биш, үйл явдлууд маш хурдан өрнөх маш сонирхолтой кино. Энэ сурлыг Univision Look TV-гийн Монгол багцаас та үзэж болох ба шинэ ангиуд нь нэмэгцээр бүр. Гинт хэрэг сонирхдог сувгийн сонсогчдоо зав гаргаад заавал нэг үзээрэй гэж зөвлөж байна. Эцэст нь хүний өөрийн хийсэн сонголт бол хэрэгэн хаана ямар амжилт бас алдаа оноотой байхыг зурдаг. Зөв явбал зөөлн замбуулан гихүүг хоосон ч үгүй ш асар том философич. Бид зөв зам зөв гарцыг олох хэсэг нь гагцгүй бидний сонголтын хэмсэнчээ.
Филиппинээс оруулж ирсэн хөлсний алуурчд. Таамар шиг амтдаг идэлх ёстой ялыг нь идэлүүлэх л болно. Хүртлээ юу тоолохыг би төсөөлөнгүй. Одоо үед зоригтой байх аминд халтай шүү. Дүүг мэн алсан гэдэг нь нотлох барь.